баян судлаач байх боломжтой юу? Намайг Нинжма гэдэг ургамал газар дарааллынгийн хүрээлэнгийн эрдэмтэн судлаачдын төлөөлөл. Дасралтгүй эрдэм шинжилгээний байгууллагт 29 жилдээ ажиллаж байна. Ажиглалт, дуршилт, химжилт хийх замаар альва юмс үзэгдлийн зүй тогтол шин чанарыг илрүүлэхийг шинжилх ухаан гэдэг. Үнэн дээр судалгаа шинжилгээний ажил нарийн төвхтө чимхлүүр заримдаа хүсн хүлээсэн үрдэн маань гарахгүй байх ч тохиолдол байдаг. Гэхдээ та бидэнд хүн төрлөختөнд ач тусаа өгсөн тохиолдол зөндөө олон гэхэд мархгүй байх. Ялангуяа технологийн судалгааны ажил бол зөвхөн судлаачдын мэдлэг ур чадвараас гадна судалгаа хийх орчин, нөхцөл, шаардлагатай багаж тоног төхөөрөмж, ийм ургуулжгээд маш олон зүйлийг шаарддаг. Бид урд нь вирусгүй түмэсний үрийн их материал гаргах гэж уулын хар шороон хөрсийг 20-20 тонноор нь уулаас авчирж шигшиж гад ургамлаа тэрдэг байлаа. Гэтэл цаг бүр дулаарах дээрээс нь бас ургамал маань юм халуун нөхцөлд ургаж чадхаа байлсан. Хөрс маань 300 жилийн дараа нүхэн сэргээгдэх гээд эрдэмтэд тогтоосон. Ингээд бид байгаль дээлтэй технологи нэвтрүүлэх шаардлага зүй ёсоор гарч ирсэн. 2007 оноос бид Монгол Төмс хөтөлбөртэй хамтарч ажилласны үр дүнд дарханда Монголд анхудаа хөөсөн хайрцгийн дотор агаарт үрийн төмс ургуулах судалгааг эхэлсэн. Судалгааны ажил маань бас тэр үедээ амаргүй л байсан. Бүх тоног төхөөрөмжүүд сахилгаанаар ажилладаг. Ихэнх зүйл нь бас гадаадаас бид нар авдаг. Тэнийг орой тог тасарч. Одоо яах? Тухайн үед дарханд 380 вольтаар ажилладаг мотор 3 байсан. Нэг нь нэгцэн эмнэлэгт. Аргаа барахтаа нөхрөөс гуйлаа. Нэгцэн эмнэлэгтээ моторыг аваад өгөөч, ургамал үхчих гээд байна. Тэгсэн нөхөр маань эрдэнэ хүний амина там цаана гээд усал залгуулсан хэвтэж байхад гинт ток тосруулдагэд яах юм? Хүрээлэн л ургамал үхэх гээд аваа явцсан гэвэл чамд ямар сонсогдчих. Гэхдээ л эдээс нь эсээс нь өсгөрлөөд хуруу шилэн бойжулчаад бүхэл бүтэн 4 сар лабораторид үржүүлээд ургуулсан хамт олтны хөлмөр маань яах вэ? Тухайн жил үрдэн байхгүй бол. Гэхдээ бид шантраагүй. Хамт олтныхаа гар сэтгэл нийлсэн хөлмөрийн хүчинд бид энэ технологиг нэвтрүүлж чадсан. Түүгээрч барахгүй. Түүгээрч барахгүй Монгол улс маань хөрсгүй орчинд бичил болцсон ургуулгах технологийг нэвтрүүлсэн Азийн 5 дахь улс. Миний би энэ жилээс бүгд найрамд гарчсан Солонгос улсад нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн зөвлөхөөр ажиллаж байна. Тэгээ энэ ажлынхаа шугамар энэ жил 8 сард тентхийн мэрэгчнүүдийг Монголд дарахандаа авчирч бид дуршлах судлуулах аяллыг амжилттай зохион байгуулсан. Ингээд бодоход бид сэтгэл гар нийлсэн болгочийн бүтээчээ гэсэн ирмэлсэл тууштай хөдөлмөрлөх юм бол бид дандаа бусдаас дуршлах судлаад байхгүйгээр өөрсдөө бид бас дуршлах судлуулах хэмжээнд хүрчээ гэд өнөөдөр та бүхэнд хэлэхэд үнэхээр сайхан байна. Манай олон судлаачид байгаа л та гадаадад мэрэгчлэл эзэмсэн, эрдмийн зэрэг цолоо хамгаалсан. Яагаад энд ирэхгүй вэ? Судалгааны орчин нөхцлүүд маань шаардлагагүй болохоор тэд маань ирж эх орныхаа үйлс гар бэлтж чадахгүй. Химил оюун ухаанаараа дэлхийд тэргүүлэх гэдгээ зарлсан өмнөд хөрш маань өнөөдөр улсын төсвийн орлогынхаа 2.4% маш хурдтай хөгжиж байгаа Солонгос ус 4.2% эрдэм шинжилгээ судалгааныхаа зардал зарцуулж байна. Гэтэл манай орн маань дөнгөж 0.1%. Гэхдээ бид бас зүгээр суугаагүй. Саяхан 9 сард засгийн газраас шинжил ухаан үндэслэж байгуулагдсанаас 100 жилийн дараа шинжил ухааны ажлын анх дахь их хурлыг төрийн ордондоо зохион байгуулсан. Гэхдээ энэ хурлын маань нүрэ шигэ
бүх зүйл хийгэн маань хаа хаана хамтлага өөрчлөх байхаа гэж одоочсон би найдаж байна. Бусад орнуудыг аваад үсгэр зэрэг одоогийн бидний хэрэгжиж байгаа шинжлэх ухааны байгууллага маань санхүүжилт, төсвийн санхүүжилт маань зөвхөн суурь судалгаанд. Хэрвээ бид нар улс орноо хөгжүүлэх юм бол бүтээгдэхүүн технологи үйлдвэр боловсруулалт бизнесийн хөрөнгө оруулалт чухал байдаг юма гэдгийг аль хэдийн нотолсон байна. Тэгэхээр бид төрх хувийн хөвшил хамтарч ажиллах цаг л ирсэн байна гэдгийг бид бүхэн бүгд ойлгож байгаа. Өнөөдөр ингээд харсан чинь миний би Аз, Европ, Өмнөд Америк, Латин Америк гэд 10 орнд 14 удаа дуршлах, судлах, мэрэгчлээ дэвшлүүлэх, хурал зөвлөгөөнд оролцох, төслийнхаа тайлан тавих гэд оролцсон байна. Энэ бүхэн маань яг хөхтэр зэрэг би Өмнөд Америк тэгтэл төмөсний олон улсын төв буюу зэрлэг болон тармил бүх овгийг хадгалж яддаг газар бас очиод үзсэн байна. За төмөсний үрийн экспортын 70% гаргадаг Нидерланд улсад 2 удаа очисон. Дээр нь технологи чанарыг эрхэмлдэг Герман улсад 3 удаа очисон гэд энэ бүх арга хэмжээнд оролцсон зардалд надаас, манай байгууллагаас, улсаас нэг ч төгрөг гараагүй. Онгосны тийз, байр хоолны мөнгө гэж зөндөө мөнгө та бүхэн мэдж байгаа. Энэ бүхэн маань юу? Судлаач хүний суралцыг гэсэн хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөрийн үр дүн. Тэгэхээр боломж байна гэдгийг та бүхэн маань бас харж байгаа. Олон судлаачдын нэгийг би бас жишээ татаад ярмаар хэлдэг. Яг бидэнтэй мөр зэрэгцээд ажиллаж исэн найз маань Америкийн нөхцөл улс магистр хамгаалаад, докторийн зэрэгээ хамгаалаад, багаараа Сауди Арабид бүхэл бүтэн лаборатори байгуулан ажиллахад оролцсон. Энэ мэтчлэнгийн олон оюуны чадвартай залуучууд Эрдэмтэд манайд маш олон байна. Ингээд та бүхэндээ Эрдэмтэн судлаач хүний гичээл зүтгэлээрэн олж авсан мэдлэг чадвар нь хэрэгцээтэй газраа хэдэн мянган долларуурч үнэлэгдэх боломжтой. Хийсэн ажил үйлс нь хэдэн саяын ашиг олж хөгжилд хүрэх гарцсан хүчин болно гэдэгт итгэж байна. Баярлалаа та бүхэндээ.